Оройн дөрөв үзэгчтэй сүл хөтөлбөр эхлэж байна. Энэ удаагийн дугаараар Монгол Улсын ерөнхийлөгч Алтмаагийн Батулга улсын хурлын намрын чуулганд оролцож үг хэлсэн тухай. Олон жил өр бүтээлтэй ажилласан хүмүүст төрийн одон медаль гардуулсан тухай мэдээлэлээс хүргэнэ. Мөн үүнээс гадна Төв Говьсөнбөр аймгийн 468 аяжид эхийн алдар одон гардуулсан тухай мэдээлэлээс. Монгол Улсын ерөнхийлөгч Батулга газар тариалангийн бүс нутагт ажилласан тухай мэдээлэлээс сүл хөтөлбөрийн энэ удаагийн дугаард онцлог үнэхээр бэлтгэлээ. Өнгөрч байгаа 7 хоногт улсын хурлын намрын чуулган нээлттэй хийсэн. Төрийн тэргүүн намрын чуулганы нээж үг хэлсэн юм. Төрийн тэргүүн төсөв үйлдвэрийн бодлогын талаар байсвар илэрхийлсэн. Өнгөрсөн 10 сарын турш дэлхийн улс орнууд коронавирус цар тахлын гамшихаас хамгаалах ажлаа хийсээр байна. Монгол улсын хувьд 9 сарын турш дотооддоо вирусыг алдахгүй байхад хамаг хүчээр дайчилсаар байна. Цар тахлын улмаас монголчууд ямсаж байгаа гол хохирол бол экспортын орлогоо алдсан явдал юм. Цаашид цар тахлын 2 дахь давлгаа хэр их хүрээг хамарч хэр хүчтэй тарах зэрэг нь тодорхойгүй төлөвтэй байгаа нь эдийн засгт сүдрээ олон бүр тоцгосоор байхыг үгүйсэхгүй маа гэдгийг зарим судлаачид хэлж байгаа юм. Төрийн тэргүүний тухайд улсын хурлын анхны ээлжид чуулган эдийн засгийн хүндрэлийг даван туулах, эх жилийн төсвийг алдагдalgүйгээр батлахад илүүтэй анхаарахаас аргагүй болж байгаа гэдгийг сануулгаар чуулганы нээлтийн үйл ажиллагаанд оролцож үг хэлсэн юм а. Төсвийн сахилга бат гэж зүйл үндсэндээ алга болж орон нутгийн захиргаа дураар авирлах нь мөн хэрээс илэрчээ. Нутгийн удирдлагууд шийдвэрлэх асуудлынхаа эренбийг ойлгохгүй, огт шаардлагагүй буруу зүйлсэд төсвийн хөрөнгийг үрэн таран хийсээр байна. Аймаг сумын төсвийг иргэдийн өмнө тулгамдсан асуудлуудыг шийдвэрлэхэд энэ тэргүүн чиглүүлэх зарцуулах ёстой баймаар байдаг. Гэтэл асар үнэтэй аврах том гоёмсог хаалга барихыг чухалчилж байх жишээтэй. Хамаг хөрөнгөө ийм дэмий зүйлд үрж байгаа нь үнэхээр харамсалтай байна. Энд би Орхон аймгийг онцлон дурдах гэж байна. Шинээр баригдаж байгаа цэцэрлэг түрээлэнгийн хаалга гихтэл 140 сая төгрөгийн өртгөөр болсон байх жишээтэй. Үүнд иргэд маш их бухимдаж дургуутслаа мөн уулзалтын явцад илэрхийлж байна. Баянгор аймгийн Жинс суманд сургуулийн 150 ордоо дотор байранд 41 хүүхэд амьдардаг байх жишээтэй. Бодит байдлаас 3 дахин том дотор байр барьчихсан байх. Аймгийн төвд шин суурьшлийн бүс гэх ганц ч айл байхгүй, дэд үцэцгүй хээр талд өрхийн эмнэлгийн 2.4 тэрбум төгрөгийг үнэтэй байшин жилийн өмнө бариад цоочилчихсан мөртлөө хажууганд нь дахиад сургуулийн барилгыг 6 тэрбум өртөгтэй барилгыг бариад дуусах шатанд явж байх жишээтэй. Ямар ч дэд үцэцгүй хөнгөө газарт сургууль эмнэлэг барьсан ийм утгагүй хоосон үрлэгэн байгуулалт бараг бүх аймаг сумдад байна. Одоо бид 21-р зуунд халуун усгүй ариун цэврийн байгууламжгүй эмнэлэг сургууль барих явдлыг тас зогсоомоор байна. Суманд халуун устай барилга барьж болдгийн жишээг бол Баянгор аймгийн Баянлэг, Бууцагаан, мөн Доронт аймгийн Халахгүй суманд сая жишээ болгож барьж үзүүллээ. Мөн очиод үзчих хэрэгтэй байгаа юм а. Орон нутгаа сонгогдсон гişүүд. Төсөвт ийм хүүдэн сэтгэлээр хандаж болохгүй. Мэргэжлийн хяналтайхан дулаан бохирын шугамгүй барилгыг мөн зөвшөөрч болж байгаа нь харагдаж байна. Дэлхийд даяараа дэд үрцээ барьсны дараа л барилга байшингаа барьдаг ийм номтой байдаг. Татвар төлөгчдийн мөнгийг ингэж дур зоргоороо үрж болохгүй баха. Би хувьдаа үүнийг дээр доргүй сөрөг хүчний ямар ч хяналтгүй болчихсон олонхоороо төрөмгийлж асуудлыг шийддэг болчихсны үр дагавар гэж харж байна. Та бүхэн сар гарын өмнө улсын төсвийг тодотохдоо аимшиггүйгээр 4.8 их найдын алдагдал тусгасан. Төсөв ийм хүүдэн сэтгэлээр хандаг чинь доор шууд тусгалаа олж орон нутагт төсвийг үрэн таран хийх уралдаан явагдаж байна. Төсвийн алдагдал бол өөр юм а. Тэр хаашаач алга болохгүй. Иргэд татвараараа л барагдуулдаг. Ажил хийж байгаа бүх хүн хөдөлмөрийн хөлснөөсөө суудгуулж та нарын тавьсан алдагдлыг нөхдөг юм а. Эсвэл гадаадаас зээл авах арга бодож олдог. Монгол Улсын ерөнхийлөгч Алтмаагийн Батулга орон нутаг томилолтоор ажиллаж нийтдээ 7000 гаруй иргэдтэй уулзалт хийж санал бодлыг нь сонсож ярилцсан юм. Орон нутагт газар дээрээ нөхцөл байдал нэлээдгүй хүндэрсэн. Олон сумдын нутгаар хураашилттай, гам болсноос өвөлжилт хүндрэх нөхцөл байдал үүсэж байгаа юм а.
Малчдын гол орлого болох малын гаралтай түүх хийдэг үнгүүдэж асар их баялгаа хөсөр хаясаар байгааг малчид ярьсаар байгаа. Сүүлийн жилүүдэд баруун бүсийн эдийн засаг, нийгмийн байдал зүүн бүсээс дор орсон, хөгжлийн ялгаатай болсныг төрийн тэргүүн онцолж, хөгжлийн ийм эрс тэсэх ялгаатай байдал нь улсын нэгдмэл бодлого дутагдж байгааг харуулж байна гэж хэлсэн юм а. Улсын хурал он дуусахаас өмнө 2021 оны улсын төсвийг хэлэлцэж батална. Ардын намын засагласан сүүлийн 4 жилд улсын төсөв байнга 2.80-аас доошгүй алдагдaltaй явж ирснийг төрийн тэргүүн шүүмжилсэн юм. Монголын бүх бэрхшээл хоримтлагдсан асуудлын огт хангалтгүй орлого олж байгаа явдал байгаа юм а. Манай улсын тухай тогтвортой өсөлт биш, тэрлэхэд өсөлт авчрах төслүүд чухлаар шаардагдаж байна. Экспортын орлого олох төслүүдийг зоригтой дэмжих хэрэгтэй байна гэдгийг төрийн тэргүүн онцолсон юм а. Одоо өрийг өрөөр дараад сайрхаад байдгаа нэн тэргүүн зогсоох хэрэгтэй. 2020 оны улсын төсөв мөн л сонгуулийн явц ашиг сонирхлыг тусгасан хэд өндөр зарлагтай хийсвэр орлогыг ихээр төлөвлөсөн байсан. Хориг тавьсан ч мөн хэрэгсээгүй. Энэ оны 3 дугаар сараас төсөвт тодтгол хийх шаардлага ирэхгүй үүсэт байгааг улсын хурал засгийн газарт удаа дараа мэдэгдэн дэвчиж болох бүх зардлыг 2020 оны төсвөөс танах санал шаардлагыг мөн хүргүүлсэн. Бас л тодтгол хийлгүй өнгөрөөсөн. Эцэст нь сонгуулийн дараа мөн үнэнд үүсгдлээ. Төсөвт тодтгол хийхийг эдийн засагчид, эрдэмтэн судлаачид, иргэний нийгмийн байгууллагууд, олон улс төрийн намууд нийтээрээ шаардаж байсан. Гэтэл та бүхэн өнгөрсөн сард 4.8 их найд төгрөгийн алдагдлалтайгаар нэг юм төсвийн тодтолгыг баталлаа. Монгол улс төсвийн нэн хариуцлагагүй бодлогын горыг амсаж ганцхан жилд 1.7 тэрбум Америк долларын үрийг үйлдвэрлэлээ. Энэ бол Чингис Бондоос давсан хэмжээний ийм өрөө. Энэ их алдагдлыг өрөөр нөхөн санхүүжүүлэхээс өөр гарц байхгүй. Гэтэл өрийн тааз тулчихсан байдаг. Улс орноо дампууруулалт хөтлж байгаа төсвийн алдагдал үйлдвэрлэх бодлогоо яаралтай зогсоохгүй болвол ард иргэд тэнэглэлийг чинь золиос болох гээд байгааг хатуу хэлье. Эх оны төсөвт дараах асуудлыг тусган шийдвэрлэх ёстой гэдгийг мөн та бүхэнд сануулж байна. Үүнд төсвийн урсгал ба хөрөнгө оруулалтын зардлуудын шаардлагад зайлшгүй хэрэгцээтэй байх хатуу шалгуур тогтоон үрлэгэн байдлыг бүрэн халж төсвийн алдагдлыг эрс бууруулах, алдагдaltaгүй болгох, төсвийн хэмнэлт, үр ашигт үндэслэн хөдөө аж ахуйд суурилсан уул уурхаан бус экспортын бүтээгдэхүүний үйлдвэр, мал аж ахуйн гаралтай түүхэн эдэг боловсруулах, аж үйлдвэрийн эхний зохицолборуудыг барьж байгуулах, санхүүжилтийг бүрэн тусгах. Экспортыг нэмэгдүүлж, эдийн засгийг тэлэх, онцгой ач холбогдолтой төмөр замын бүтээн байгуулалтыг эрчимжүүлж, дуусгахад шаардлагатай санхүүжилтийг бүрэн тусгах. Төсвийн орлогыг нэмэгдүүлэх, эдийн засгийг эрс тэлэх бодлого арга хэмжээг цогцоор нь харж төлөвлөх. Эдгээрийг төсвийн хилцүүлгийн үеэр анхааралтай авч төсвийг батлахдаа мөрдлөг болгоно. Монгол улсын ерөнхийлөгч Халтмаагийн Баттулга зарлиг гаргаж эрүүл мэнд, хууль, хөдөө аж ахуйн салбар, хүнс, барилга, дэд бүтэц, соёл урлагийн салбарт олон жил үр бүтээлтэй ажилласан хүмүүст төрийн одон медаль, цолыг хүртээсэн юм а. Шагнад гардуулах ёслолын ажиллагаа төрийн ордны ёслол хүндэтгэлийн танхимд болж, шагналыг Монгол улсын ерөнхийлөгч Баттулга гардуулан өглөө. Монгол улсын хөдөлмөрийн баатар цолоор Монгол үндэсний уламжил, мал аж ахуйн соёлыг бэхжүүлэх, хөдөө аж ахуйн салбарт оруулж байгаа хувь нэмрийг нь үнэлж, Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын малчин Санзай Жавын Чулуунбаатарт хөдөө орон нутгийн иргэдийн эрүүл мэндийг сахин хамгаалах, эмч мэргэжилтнүүдийн ур чадварыг дээшлүүлэх, мис заслын шинэ арга технологиг нэвтрүүлэх үйлсэд олон жил үр бүтээлтэй ажилласан Баян Улгийн аймгийн нэгдсэн эмнэлгийн Ахмад ажилчин нийгмитээний 9 нарт тус хүртээж, хөдөлмөрийн баатрын алтан соён тэмдэг Сүхбаатарын одонгийн хамт шагнасан юм а. Монгол улсын ардын эмч цолоор Монгол улсын эрүүл мэндийн салбарыг хөгжүүлэх, хүн амын эрүүл мэндийг сахин хамгаалах, мис заслын арга технологиудыг практикт нэвтрүүлэх, хойч үеийн сурган хүмүүжүүлэх үйлсэд оруулсан хувь нэмрийг нь үнэлж, клиникийн 2 дугаар эмнэлгийн эмч Эрдэнэцэнгийн Цэдэн ишт Монгол улсын ардын багш цолоор Монгол улс чөлөөт бүхий спортын суурийг тавилзаж, дэлхийн нийтэд нэр алдраад урсгасан олон арын шилдэг тамирчдыг дөрвүүлж, бүх нийтийн биеийн тамирыг хөгжүүлэх үйлсэд оруулсан хувь нэмрийг нь үнэлж, хөдөлмөр нийгмийн дасгалжуулагч Хангаан Намшир нарыг тус шагнасан юм а. Малын гişиг үеийнх байна. Одоо тэгээд энэ сайхан өндөр шагналыг мал маань хүртээж байна. Тэгээд зүүн дундаас одоо Сүхбаатар аймагчууд, тэгээд Баян дэлгэрчүүд, тэгээд манай багийн хамт олон энэ бүгдээ баяр хүргэе. Хандаас баяр хүргэе. Хүүхдүүдтэй баяр хүргэе. Энэ хүн хүнтэй шагнал авсандаа баяртай байна.
төр засаг маань миний хөвлөн зүтгэлийг үнэлж одоо хүндэтгэд үзүүлсэнд баярлж байна. Ялангуяа намайг энэхүү хүнтэй чаглалын эзэн болно гэж олон удаа тодорхойлж байсан Батлан хамгааллын их сургууль, Батлан хамгааллын яам, хууль бус дотоод хэргийн яам, цагдаагийн ерөнхий газар, Монгол орондоо нийгэмлэг болоод терроризмын эсрэг холбооны хамт олон нөхдүүдтэй талархаж байгаагаа энэ ташаамд хэлье. Монгол улсад хууль ёс гэрэгжиж шударгаас эрхэм үйлсэл битгиж байх болтугай гэж үе үеийнхээ одоо хуульчдад энэ залуу үеийн хуульчдад хэлмээр байна. Монгол улсын шударгаас гэрэгжих юм бол бүх юм сайн сайхан болно гэж би хөвдөө боддог. Хуулийн салбарт хэдэн жил ажиллаж байна да? 45 жил ажиллаа да. Маш их баярлалаа. Дотоод зэргийнхаа нийт бие бүрэлдэхүүнд маш их баярлалаа. Гэрэг эхнэр хүүхдээ их баярлалаа. Байд харууны дасгалжуулагч багш байна. За тэгээд төр засаг минь өнөөдөр 40 хэдэн жил энэ спортыг хөгжүүлэхийн төлөө зүтгэл хөдөлмөр өндөрөө төрийн одоо шагнал ивэлээ хайрлсанд баярлалаа. Тэгэлгүй яг одоо олон хүүхдүүд маань өсөж төрийн төрөвч нь одоо бас хоолндоо хүрч байна. Би нийтдээ эрүүл хамгаалах системд 36 жил ажиллалаа. Тэгээ өнөөдөр нийслэлийн дөрвөн тусламжийн төвийн даргын ажлыг 15 дахь жилдээ хийж байна. Тэгээд энэ өдөр төрөөрөө үнсүүлсэн одоо хайртай ээж, бурхан тэнгэрээс харж байгаа ээж аваа хамт олон үеийн үед байсан ах トゥ хань ижил үр хүүхдүүдтэй сайн сайхан бүхнийг хүсээ өрөөё. Тэр сайхан говь нутагтаа би хөдөө гэж хөрлөгөө гадаа гэж гамдлаггүй. Залуу наснаас өдөө хүртэл ажилласныг маань төр төмөн олон хүмүүс мэдэж өнөөдөр энэ шагналыг олголоо гэж ойлгож байна. Ахмад багш хүн байна. Тэгээ өнөөдөр Монгол төрийн хайр гişиг өрсөлдөх их баяртай байна. Хоёрдугаар талбарт миний ээж одоо 105 тамаа ээжтэй баярлж байна. Худалдаа бэлтгэлийг удирдах газрын намын хорооны дарга энэ хоёр байгууллага тэр үед ажиллаараа доголдож одоо энэний ажил сайжруулах юм даалгавар намаас авч би очиж ажиллаж байсан. Аль альний одоо улсын хурлаанд хүнсний комбинатыг 85 онд худалдааг 89 онд улсын энэ салбарынхаа хурлаанд нэгдүгээр байр ажилтан ажиллаж ингэж ажилласан. Энэ эрчим хүч гэдэг бол ямар их гэрлэгээтэй мэрэгжил тэр мэрэгжлийг эзэмштэй баярлаж явдаг. Хоёрдугаарт Монголынхаа бүх сумдыг эрчим хүчин толбоход хамгийн сүүлийн сум болох Мандах хатан бол гаан залгаж ялаа би. Би мэрэгжлийн нэвтрүүлэгч байх гэж 30 жил хичээж явна. Үүнийг төр маань үнэлсэнд их баяртай байна. Энэ зам мөр төдөлж оруулсан Батсэрэн багштай ялалаа. Мөн байнгын найдвартай ард тал болж байдаг гэр бүл ахан дүүстэй баярлж байна. Нэвтрүүлэгчийн амьдралыг амилуулсан үе үеийн хамт олон найз нөхөддөө баярлж байна. Надад амьдрал бэлгэлсэн аав ээжтэй баярлалаа. Хамгийн чухал нь намайг 30 жил сонсож байгаа үе үеийн сонсогч үзэгчдийн мэхийн ёслоо. Баярлалаа. Дэлхийн нийтийг хамарсан цар тахлын хөл хорионы улмаас уламжлал ёсороо явагддаг цагаан сар, наврын баяр, хүүхдийн баяр, улсын баяр наадмаар олох ёстой байсан шагнал гардуулах ёсол хийгдэггүй билээ. Хөл хорионы дэглэм суларсан дотоодод цар тахлын алдаагүй зэрэг нөхцөл байдлыг үндэслэн энэ жил олох ёстой байсан төрийн дээд цол одон медалийг өнөөдөр та бүхэнд гардуулж байна. Эргэлсэн ажил, эзэмшсэн мэрэгжилтэд эзэн болж, өндөр бүтээмжтэй чин зүтгэлтэйгээр ажиллаж, бусдад үлгэр дуурайл болно гэдэг бол бахархал дүүс юм а. Өнөөдөр энд салбарын гавшгаачид, хөдөлмөрийн манлайлагчид хүрэлцэн ирээд байна. Монгол Улсын ерөнхийлөгч Халтмаагийн Батболго Төв Говьсөнбөр аймагт амьдардаг ээжүүдэд эхийн алдар одон гартууллаа. Шагнал гардуулах ёслол төрийн ордны ёслол хүндэтгэлийн танхимд боллоо. Энэ жил Төв аймагаас нийтдээ 421 ээжид, үүнээс 33 ээжид эхийн алдар 1-р зэргийн одонг, 388 ээжид 2-р зэргийн одон гартууллаа. Харин Говьсөнбөр аймагаас нийтдээ 65 ээжид, үүнээс 8 ээжид эхийн алдар 1-р зэргийн одонг, 57 ээжид 2-р зэргийн одонг тус хүртээсэн юм а. Хүн ам цөөд манай улсын хамгийн үнэт баялаг нь хүн, тэр тундаа хүүхэд юм а. Тиймээс өнөөдөр эхчүүд үр хүүхдээ эрүүл аюулгүй таатай нийгэмд өсгөн хүмүүжүүлж чадаж байна уу? Төр энэ нөхцөлийг бүрдүүлж чадаж байгаа юу гэдэг нь нийгмийн бодлогын тулгымдсан асуудал боллоо. Үндэсний ирээдүй болсон хүүхд багчуудыг шинэ Монголын иргэн болгон өсгөн хүмүүжүүлж буй эхчүүдийн нийгмийн хамгааллыг сайжруулах, хүүхдийн хүмүүжил төлөвшил, боловсролыг бодлогоор дэмжих, хүүхэд хамгааллын оновчтой бодлого
хэрэгжүүлэх нь төрийн үүрэг билээ. Ингэж байж л Монголын ирээдүй аюулгүй байна гэсэн үг. Тийм учраас миний бие өнгөрсөн хугацаанд хүүхдийн мөнгийг хүүхэд бүрт хүртээх, хүүхэд хамгааллын бодлогыг нягтруулах, хэрэгжилтийг сайжруулах чиглэлд тодорхой ажлуудыг санаачилж ажилласан. Цаашид хүүхдийн мөнгийг бууруулахгүйгээр ямар ч ялгуургүйгээр тогтвортой олохын хамт ээжүүдийн хөдөлмөр зүтгэлийг бодитойгоор үнэлцэг нэг цаг болсон гэж үзэж байна. Энэ чиглэлд улсын хурал засгийн газартай хамтран ажиллаж мөн шаардаж ажиллах болно. Монгол Улсын ерөнхийлөг Шалтмаагийн Баттулга 9-р сарын 29-ноос 30-ны өдрүүдэд Сэлэнгэ Төв аймгийн газар тариалангийн бүс нутагт ажиллаж, аж ахуй нэгж болон өрхийн төвчний газар тариалангийн үйл ажиллагаатай танилцсан юм а. Хүн болгон өөрсийнхөө хашаанд дэгээд нэг жоох юм ийгээд тэгээ ченжүүд өгöd байгаа ч тийм. Тэгээ энэ тариаланчдын амьдрал дээшлэхгүй байна. Тэгээ төр үнэ тогтоогол яахан бол хэрэглэгчд 500 600 л очиж шүү дээ. Одоо төгс чинь одоо яаж вэ? 2-3 ченж дамжаал 1000 хүрээл одоо иймэрхүү байдалтай. Тэгээд ард түмний худалдаа авах чадварч тийм үйлдвэрлэгч, зойр, хэрэглэгч гэсэн энэ гурван эрх ашиг бүгд л одоо нэг ийм л болох юм л яриад байна л дээ. 500-аар зарлаа, 700-аар хадгаллаа, 800-аар зарлаа. Ингээл хавар дахиад тэрэг гэрээгээд. Ийм нэг ийм албан ёсны бүтцвил болох бодлоо. 2-3 хүн хоорондоо юм одоо малын бэлчээ дээрээс нь хонь авч байгаа юм шиг яваад ижил болохгүй л дээ. Ингээд нэг кластер маяг руу орохгүй бол ажиллаж явахгүй байхгүй. Төрийн дэмжлэг маш их дутаа байгаа шүү дээ. Ноолуур дээр бол маш их дэмжлэг өгдөг. А бид чинь бол ингээл бараг л 4 улирал одоо стереот төрөөр явж байгаа шүү дээ. Тэгэл одоо 200-аар өгөөл одоо бол мөнгөнд гацгтаал тэгэл 200-аар өгч шүү дээ. Одоо Европын холбоо, Европ бол тэр чигээр 25-30% татаацтай үжиж тэр ажлын байр хүнсний аюулгүй байдал чинь хангагдаж байгаа байхгүй. Одоо ингээд сум 8000 энэ жилд ажиллаа. Хойтон одоо 9-10 мянга болохыг өгөөсөхгүй. Тэгэхээр ерөөсөө оюутан сурагчид ерөөсөө намрын ажилд ерөөсөө оролцохгүй. Зөвхөн дотоод хэргийн сургууль, Батлан хамгаалахын сургууль, цэргүүд. Тэгээ энэ жилийн үед цэрэг нөгөө татлага явагдаагүй учраас ажиллах хүч маш өндөр. Тэгээ тэрийгээ дагсан нөгөө ажиллах хүч ховор учраас үн маш өсдөг. Сүлжээрүүгэл орохгүй болвол энд тарьж байгаа хүн энд лангуун дээр зарах гал одоо намайг сайд багтал дээр лангууны үн буулгаж өгөөч л гэж яриад байдаг гэсэн. Тэгэхээр тарьж байгаа хүн лангуу руу орох ямар ч шаардлагагүй байгаа байхгүй. Тэгэл бид нар хийсэлтэй нэг гэсэн нэг тийм зав чөлөөгөөс гадна тэр чинь төлөвлөлтгүй бизнес болчиход байгаа байхгүй. Сүлд хөтөлбөрийн энэ удаагийн дугаар өндөрлөж байна. Төрийн тэргүүний орон нутгад ажиллаж байгаа томилолт үргэлжилсээр байна. Сүлд хөтөлбөрийн дараагийн дугаард Монгол Улсын ерөнхийлөгч Баттулга Өмнө Говь, Дундгов аймгийн иргэдтэй уулзсан тухай мэдээлэлээс хүргэнэ.